Монгол уран бичлэг нь дорн дахины биерийн урлагийн нэгэн төрөл юм. Олон зууны тэртегээс бичгийн мэргэд Монгол үсэг бичгийг уран гоёо болгож, эхний бичсэн мөрийн бэхэн хатаагүй байхад дараагийн мөрийг бичиж дуусгах, амьсгалаа тохируулж нэг амьсгаар бичих, жигд хэмнэлээр олон хуудас тасралтгүй бичих, өнгөнгийн бэхээр алгалан бичих зэрэгээр эртний уламжлалан хөгжүүлж ирлээ. Хүмүүст сайхан сэтгэгдэл төрүүлж, түүхийг мэдрүүлж таниулдаг урлаг бол биерийн уран бичлэг. Бичиг нь тухайн хүнийг илэрхийлдэг болохоор хүний дотоод чанар, эрдэм боловсрол, ааш зам нь хүртэл танигддаг гэдэг. Монгол уран бичлэг нь мянгаад жилийн түүхтэй. Хамгийн сонирхолтой нь Монгол бичмэл судар дэлхийн улс орноор хамгийн их тархсан гэж эрдэмтэд хэлсэн байдаг. Монгол уран бичлэг нь нүүдэлчдийн ахуй амьдрал, байгаль дэлхийтэйгэн уялдаж зогтсон байдаг нь биерийн урлаг болоход нөлөөсөн. Монгол бичиг дээрээс нь доош нар зөв эргүүлэн толгой дохих мэт байдлаар бичигддэг. Монгол бичгийн зурлаг нь титэм, ацаг, шүд, шил, гэдэс, ном, сүүл гэх мэтээр нэрлэдэг. Энэ зурлаг нь монголчуудын ахуй амьдралаас гаралтай. Үсэг бүр нь хоорондоо залгамал бүтэцтэй. Үгийн дагвар нь үгийн үндсийг хөндөхгүйгээр тусдаа бичигддэг. Биерээр нэг үгийг бичихтэй үгийн нурууг таслахгүй бичиж дуусаад баруун талын нэмэлт тэмдгийг бичээд төгсгөлд нь үгийн өмнөх цэг тэмдэглэгийг бичдгээрэн дэлхийн бичиг үсгийн түүхэнд онцлог байр суурь эзэлдэг юм. Монгол бичиг цөөн зурлагаар тэмдэглэж сурахад энгийн хялбар, гадаад үгийг тэмдэглэдэг гайлог үсэгтэй. Монгол уран бичлэг нь үсгийн зурлагын хамгийн цөөхөн журамтай бөгөөд о, у, д, т, с, иш гэх мэт үсгүүд ижил тэмдэглэгээтэй байдаг. Монгол уран бичлэгийн хэлбэр, үсгийн тэгн, үсгийн зурлагын том жижиг, урт богино бичснээр нь ялган таних бүрэн боломжтой. Монгол уран бичлэгийн анхны дурсгал Чингис хааны чулууны бичиг буюу 9 мэргэний 335 алд газар харвсан дурсгалд зориулж босгосон 5 мөр Монгол бичгээр бичсэн чулуун судрыг нэрлэдэг. Энэ хөшөөний дээд хэсгийг тэнгэр, доод хэсгийг газар, дунд хэсэгт Монгол үсгээр мөр тэтгэн хүндэтгэл илэрхийлэн бичсэн байдаг. 14-р зуунд Монголын хаадын өрн зүгт бичсэн захидлын бичгийн хэлбэр, тамга, тэмдэг нь бидний үед уламжлагдсан ирсэн. 1911 онд шар торгон дээр уран бичсэн соён үсэг, Монгол үсэг, дөрвөлжин үсэг сийсэн улаан үсэгтэй тамга дарсан захидал бидэнд өвлөгдөж үлдсэн байдаг. Монгол уран бичээчид ном судран бүтээхтэй өөрсдөө биерэн урлан хийдэг байжээ. Ахайн сэрвэний мөн бүхрийн чихний дотор талын үс, туулай, алагдааг, солонго, тарваг, зурам, хэрэмний сүүл, атууны дэл зэрэг Монгол нутагт тархсан амьтдын үсээр биерэн үсэлдэг байжээ. Цаасын том хэмжээтэйг морин цаас, жижиг нь хонин цаас гэж нэрлэдэг. Хээгдсэн материалаар нь улаалжин, хулсан, хөвнөлөг, идээс, муувин, бидэрт, саваг цаас гэхүүд зориулалтаар нь дөрөвт, зургаат цаас, мөн гарал үүслэр нь солонгос, нанхиад, төвд, Япон, Орос цаасыг ашигладаг. Монгол уран бичлэгт эртний, гүйлгэн, таталган, хичээнгүй, эхмэл гэсэн үндсэн тэгүүд байдаг. Уран бичлэгээр биерэн эрдэмд суралцсан бичгийн эрдэмтэд нэг үгийг түмэн удаа бичиж байж сая сайн бичээч болдог гэжтэй. Халхад аяар алдаршсан Эрхмийн аймгийн Шагдар, Вангай аймгийн Наваан, Жасын аймгийн Лувсан Жамс гээд хичээнгүй сайхан хурдан бичдэг гайхамшигтай чадвартай хүмүүс байжээ.
Богд хамт Монгол улсын эхэн үед яаралтай мэдээг Сэцэнхан аймгийн Дашним гүн морины хурдаар довтлогон явахын зур бичиж дамжуулж байсан гэдэг. 18 дугаар зуунд Манжичин улсын үед Монгол хаадын төв эртний сурвалжид X ноёдын угийн бичиг, судар шастер, ар хүчмэл сурвалж бичгийг сорчлон шатаан устгаж байсан гашуун төв байдаг. Монгол оронд 1930-аад оноос эхлэн коммунист дэглэм Коминтерны шахалтаар олон эрдэмтэн мэргэд бичгийн хүмүүсийг хэлмэгдүүлэн хороосны уршгаар уламжлалт бичиг соёлын өв сангийн ихэнхэн устдаж үгүй болсон. 1946 онд Монгол бичгийг халж Орос буюу Кирилл бичгийг авч хэрэглэсэн нь үндэсний уламжлалт бичиг соёлоос татгалзаж хүний эрх үндэсний ухамсарыг боомсон явдал болсон юм. Энэ үеэс Монгол бичиг уран бичлэгийг түгээн дэлгэрүүлэх үйл явц хязгаарлагдмал зогсон байдалд орсон юм. Харин 1990 оны ардчилсан хувьсгал ялснаар Монгол бичиг чөлөөтэй хөгжиж нээлттэй нийгэмд сурч судлах шинэ цаг үе эхэлсэн. Монгол Do not get a consolidation loan until you see this. Hey, Mario Lopez here, and if you're thinking about getting a consolidation loan to combine your credit card debt, Монгол уран бичлэгийн төрөл чиглэл янз бүрээр хөгжиж эхэлж байна. Уран бичлэгийг бичмэл, зурмал гэсэн үндсэн хоёр төрөлд ангилдаг. Биерийн бичмэл төрөл буюу хичээнгүй бичлэгийн тэг, гүйлгэн бичлэгийн тэг, таталган бичлэгийн тэг, дүрслэл тэг, зурмал төрөл буюу эхмэл тэг нь босоо эхмэл тэг, дөрвөлжин эхмэл тэг, дугуй эхмэл тэг, хос эхмэл тэг, хос уянгийн тэг гэх мэт олон төрлөөр гүн ухаан, яруу найраг, уран зурагтай хосолсон бүтээлүүд болдог. Эдүгэ уран бичээч Жалайр Батбаяр, эрдэмтэн Дашцэдэн, Аким Чойма, Шагдар сүрэн болон тэдний шавнар Монгол уран бичлэгээр уран бүтээлэн төрөж байна. Монгол ардчилсан хувьсгал гарснаар Орос буюу Кирилл үсэг хэрэгжилж байсан ард түмний үндэсний ухамсар сэргэж хуучин бичгэн сэргэн дэвлэх болсон. 1985 онд Ардын боловсролын яамны сайдын тушаал гарч Монгол бичгийн шинэ үеийн сэргэн мандлын эхлэлийг тавьсан юм. Дунд сургуулийн 7-8 дугаар ангийн Монгол бичгийн сурах бичиг зөвлөгдлээ. Монгол улсын их сургуулийн багш эрдэмтэн Чойма телевизээр 1989-1990 онд бүх нийтийг Монгол бичигт сургахад зориулан 60 удаагийн Монгол бичгийн сурал хичээл заасан байдаг. Уран үеийн бичээч удамтай урлаг судлаач уран бичээч Жалайр Батбаяр нь 1991 онд Монгол уран бичлэгийн нэгэн тусал бэхээр анхны үсгэлэнгээ гаргасан. Түүнээс хойш 1993, 2003 онд Япон, 2006 онд Америкийн нэгдсэн улсын Индианагийн их сургуулийн дэргэдэх дэлхийн соёлын музейд, Америкийн нэгдсэн улсын Атлантагийн их сургуулийн арт галерейд, Канадын Калгари хотод тус үлсгэлэнгээ гаргасан. 2006 онд Франц, Герман, Англи хэлээр Монголын тухай зохиосон шүлгэн Монгол уран бичлэгтэй хослуулан ном, Монгол уран бичлэгийн бүтээлээр 9 сурал марк хэвлүүлсэн байна. Түүний шавнар нь 1994 оноос хойш Монгол улс болон Холбооны бүгд найрамдах Герман улс, Испани, Итали, Бельги зэрэг Европын улсуудад Монгол уран бичлэг, уран зургийн үзэсгэлэнгээ гаргасан юм. (1992 оноос Монгол бичгээр дагнсан үндэсний 7 хоног дутмын хэвлэл Хүмүүн бичиг сонин хэвлэгдэж ирсэн. 1995 онд Монгол улсын их хурлын тогтоол гарч Монгол бичгийн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээ авсан. 1997 оноос Хүмүүн бичиг сонины нэрмжит
Монголын сайхан бичигтэн улсын уралдааныг жил бүр зохиодог уламжлал тогтсон. 2000 оноос Монгол бичиг үсгийн олон улсын стандарт кодыг Женевт төвтэй олон улсын стандартын байгууллага баталснаар Монгол бичгийг интернетэд ашиглах боломж бүрдэлээ. 2003 онд Монгол улсын ерөнхийлөгчийн Чингис хаан Монгол төрийн бичиг хэрэглэсний 800 жилийн ог тэмдэглэх тухай зарлиг гарсан. Монгол уран бичлэгийн үзэсгэлэнгүүд гарахын зэрэгцээ судалгаа шинжилгээ бас хийгдэж байна. Уран бичээчдийн ур чадвар өсөж, тэдний бүтээч өрсөлдөөн бий болсноор нийгмийн дунд уран бичлэгийн урлагийн хэрэгцээ нь ахуйн хэрэглээнд нэвтэрсэн байна. Энэ нь цаашид амьдарч хөгжих баталгаа болж байгаагийн илрэл гэж үзэж байна. Орчин үед уран бичлэгийн урлаг нь гүн ухаан, гоо зүй болон урлагийн торгон мэдрэмжүүдээр баяжин хөгжсөөр байна.